сонь үзэгчтэй өглөө нэмэг бүргий за кофегийн цай нэвтрүүлэг маань шинэ дугаар тавтай хурж байна. За өнөөдөр маань зөвчнөр цагдаа үйл газрын уртын сэргийлэх газрын ахлах мэрэгжилтэн дэд хурандаа за Ахтан Батраас өргөдөө оролцоод байна. За танд энэ төр өглөө нэмэнд хүргэе. За баярлалаа. Танд болон нийт үзэгчтэй энэ өглөө нэмэнд хүргэе. Цагдаа ерөнхий газраас 11 дуусарын 11-ээс эхлэн соёл танаас эхлэн гээд нэгдсэн арга хэмжээг өсөх амга болж байгаа. Тэгэхээр энэ өдрөнд бас яг одоо өглөө эртлэн босоо цэнгэрдэлх зөө үзэж байгаа үзэгчдэд зориулад энэ хүү аяны талаар асуулаа мэдээлэл өгөх гэж байна. За цагдаагийн ерөнхий газраас энэ оны 11 сарын 11-ний өдрөөс энэ соёл танаас эхлэн гээд аяныг зохион байгуулалаа явж байна. За энэ аяны маань 1 сарын хугацаанд үргэлжилнэ. За аяны маань зорилго бол нийгмийн соёлыг түгээх, за эрэг зүй хандлагыг төлөвшүүлэх гэж эхэлчих. Одоо тэгээд яг одоо энэ арга хэмжээний хүрээнд ямар үйл ажиллагаануудыг зохион байгуулж байна? Одоо бол яг сошиал дээр бол нэлээд одоо юу гэдэг олон танил хүмүүсээр юу гэдэг одоо нэг инфлюенсер гэдэг ч юм олон нийтэд хүрэх мэдээлэлээс цацаж харагдсан л да. За яг соёл гээд нийгмийн соёл гэж ярихаар ер нь нийгмийн харилцаанд орж байгаа бүхэл харилцаан дээр энэ соёлын асуудал эргэж байгаа. Тэгэхээр зөвхөн соёл гэхээр энэ цагдаагийн байгууллагаас гинт хэрэглүүгээ зөвхөн чиглэлсэн биш тийм. Тухайн хүний яг харилцаа хандлага, за үйл хөдлөл тийм зөв байх ёстой тэр бүх зүйлүүд рүү чиглэлээд энэ аяныхаа хүрээнд ер нь иргэдэд эерэг мэдээллийг өгөө явж байгаа. За Монгол улс энэ дэлхийн хамгийн стресс өндөр орнуудын чагсаалтар 4-р байранд орсон гэж байна шүү дээ. Тэгээд энэ яг нь стресс үүсгэж байгаа олон шалтгаан байгаа. А гэтээ энэ хамгийн нэг гол одоо стресс бухимдал үүсгэдэг нэг зүйл байна. Ердөөсөө л нэг харилцаа хандлагын асуудал. Тэгэхээр яг энэ харилцаа хандлагаас үүдээд гарах. За ер нь одоо нэг үгээр хэлэхэд ч одоо яг гинт хэрэг зурчлийн гаралт хүртэл энэ соёлтой холбоотой болоо явж байгаа хэрэг. Тэ? Тэгээд тухайн одоо хүн юу гэдгийг нэг хүнтэй зөрөөд өнгөрөхөд заа нөгөө гудамж талбайд явах таны хоорондоо нэг мөргөлдөх юм уу, шүргэлдэх асуудал гардаг тэ. Тэгэхэд л нөгөө уураа барихгүй тэгэл хоёлаа энэ нэгнийхээ өдөөс янз бүрийн бухимдлаа гаргаад бухимдлаа буруугаар илэрхийлээд за тэгээд нөгөөд асуудал маань цаашгаа дамжирхаараа гинт хэрэг зурчлын хэмжил рүү ороо. За тэгээ бүр цаашлуул хүн аймнаас эрүүл мэндэд хүртэл хохирол учруулаа явчихдаг. Ийм зүйл байдаг учраас яг энэ гинт хэрэг зурчлын гаралт одоо энэ үүсгэж байгаа энэ уур бухимдлыг тэг хүмүүст яг энэ хор холбогдлын талаар бас одоо мэдээлэх зорилготойгоор л явж байна. Онгорсноор ер нь яг одоо юу гэдэг за хүмүүсийн харилцаа хандлагаас үүдэл гэдэг юм те цагдаа ерөнхий газарт ирсэн дуудлага мэдээл хэр олон ер нь бол байдаг л. За жил дунджаар ер нь за яг гинт хэрэг зөрчлийн шинжтэй 300 мянган дуудлага мэдээлэл бол цагдаагийн байгууллагад ирдэг. За яг саний хилдэг нөгөө хүний хувийн соёлоос үүдэлтэй те харилцаа хандлагаас үүдэлтэй. Яг эдгээр хэрэгүүд маань бол ер нь дандаа л нөгөө хүний эрүүл мэндийн халдшгүй байдлын эсрэг гэмтэр гэсэн энэ бүлэгт хамаараа явж байгаа. Нөгөө хүний биед гэмтэл учруулах, за тэгэл нөгөө танхаарах гэдэг юм уу те. Иймэрхүү үүдэл. Яг энэ оны одоо нэхний 11 сарын байдлаар ер нь 70,000 гаруй дуудлага. Дандаа яг энэ нөхөв хүний соёлоо шалтгааллах харийн гэмтэргүй зөрчил бол бүртгэгдсэн баг. Ялч одоо тэгэл сүүлийн нэг одоо л нөгөө сүүлийн залуучууд гэж нэг яригдаад байна л да тийм. Тэнгүүд сүүлийн залуучдын бас нэг уур бухимдал гэдэг ч юм уу эсвэл нэг арай хэтэрхий нэг түргэн уртаа болсон гэдэг ч юм уу тийм. Тиймэрхүү хандлага руу ер нь бол нэг ойртсон баг. За тэгээд дэрэс нь бас нөгөө таны хилээд байгаа адилхан нөгөө нийгэм стресс түлэх зүйлээд маш олон байх шиг байна л да тийм. Одоо жишээ нөгөө замын хөдөлгөөний төгжрэл гэдэг ч юм уу одоо энэ хутаа гэл ингээл яриад ивэл ингээл асуудал араараас гарч ирж байна л. Тэгэхээр юу гэж ярьдаг ч нэг хүний соёлоос нийтийн соёл үүснэ гэж ярьдаг ч тэрнтэй адилхан л одоо юм нөлөөлөл аяны бас нэг хийж хэрэгжүүлэх зүг зүйтэй алхам баг тий. Тий. Ер нь яг одоо стресс үүсгэж байгаа олон шалтгаан байна. За тэгвэл яг нөгөө хөв хүнээс шалтгаалахгүй бас стресс бүхэнд л үүсгэж байгаа зүйлүүч байгаа шүү тий. Тэгэхээр яг тэр одоо хөв хүнээс шалтгаалахгүй байгаа тэр стресс бүхэндлийг бол бид нар одоо арилгаж чадхгүй. Тэгэхээр яг хөв хүний зүгээс өөрийнхөө зүгээс одоо арилгах боломжтой энэ зөрчил одоо энэ зүйлийг нь тий соёлтойгоор энийг бас хэрэгжүүлээ чадхаар энэ зүйл рүү илүү их чиглэж байгаа. Тэгэхээр одоо манайхан одоо зөвөр жишээ аваад ярих гэдэг чинь тий
одоо нөгөө төгжрөл их байна гэж ингээд бүхэл бүтэн нэг игнэ хаагаа зогсцсан. Тэгээ машин дотор уцаа хараа сууж идэг юм. За нэг зүг бол нөгөө годомж талбад явахта тамиг татаад нэг зүг бол хогоо ил задгаа яаж өвчтдэг юм уу тийм. Иймэрхүү байдлаар яг хувь хүн өөрөө засчих боломжтой энэ соёлыг хөвшүүлээч гэдэг үднээс ер нь чиглэлээ явж байгаа. Аа. Аний үрэнд одоос ямар ажиллагаануудыг бас хийж хэрэгжүүлэхээр байгаа. За эхний хэлцэнд бол одоо юу гэдэг олон танил хүмүүсээр ингээд мэдэн мэдээллийг түгээж байна. Аа өшөө чаашаа бас энэ хүү аянаар дамжуулан иргэдэд ямар одоо юу гэдэг тэгээ зорилтыг зорилгыг бий болгох уу? Ер нь одоо энэ хүү аян маань бас яг хэдний хүртэл бас зохион байгуулагдах байгаа. За аян маань нэг сар хугацаатай зохион байгуулагдаж байгаа. Аа тэгээд яг хүнд мэдээл хүргэх за ер нь баг нэг 72 суугаар хүнд бол мэдээл хүргэж болно гэсэн сонсч ирсэн. А тэгэхээр яг цагдаагийн байгууллагаас бол заавалны танилцуудаар одоо мэдээллийг нийлүүлэх ажлуудыг хийж байна. За тэгээд одоо телевиз, радиогоор те сонин сэтгүүл за тэгээд одоо бусд байгууллага иргэдийн зүгээс ч гэсэн яг энийг дэмжиж оролцож байгаа зөвлөд байгаа. А тэгэхээр бид нар хамгийн гол нь одоо зүгээр ингээд нөгөө мэдээлэл өгөөд таах биш, яг хүмүүсийг энэ аянд дуурайлаад хүмүүс өөрсдөө бас энэ аянд нэгдэ тэ. Би одоо юу гэдэг, би нэрээ ингээд энэ яг аяа эхлээд энийг ингээд үзээд хараад гэсэн. Би нэрээ бас хаяа ийм алдаа гаргачаад гэдэг юм шүү. Одоо би энэ буруу муу зурчлаа ер нь болцсон шүү гэдэг. Одоо нэг хүн ч гэсэндээ бас яг өөрийнхөө тэр буруутай үйлдэлийг одоо ойлгоод юм уу тэ, бас бусдыг одоо энэ соёлд урайлаад явж байгаа энэ аяны маань ер нь гол зорилго биелж ийна л гэсэн. Тэгэхээр яг нөгөө хүн юу гэдэг чинь нөгөө ахуй соёл суралцаагүй хүн нийгмийн соёлд суралцахгүй гэдэг. Тэгэхээр ер нь бид нар яг өөрсдөөсөө эхлээл одоо соёлыг бий болгоо. За тэгээд нөгөө буруу одоо үйлдэл гаргаад байгаа хүнд зөв шаардлага тавьчихдаг тийм хүн шаардлага тавихад тэр зүйлийг нь бас хүн энд нэрээ миний болох би одоо болохгүй үйлдэл гаргасан болохоор л энэ хүн надад шаардлага тавьж байгаа гэдэг шаардлагыг нь зөвөр хүлээгээд авчдаг ийм байгаасай л гэж бодож байгаа. Одоо сүлийн хүмүүс нэг одоо таны хэлж байгаатай адилхан годомжинд тамигддаг гэдэг ч юм уу, эсвэл бол олон нийтийн газар хогоо хийвдэг гэдэг ч юм уу те, бусдыг дээрлэх гэдэг ч юм уу, иймэрхүү үйлдэл дээр бас нэг хэлхээсээ хэлэхгүй нэг болсон юм шиг байна те. Одоо жишээ нь би ингээл годомжинд явж идэл би нэг хүнтэй муудлаа гэхэд одоо юу гэдэг яг соёлын нэг хэлбэр шүү дээ, та хоёр битийн юм муудлаа залуу хүмүүс ээж гэдэг юм уу. Одоо энийг бол яг яалтч нэг ахмад таста хүмүүс л хэлээд байгаа шүү дээ. Бид нарт бол яг үе тэнгийнхэн гэдэг ч юм уу, эсвэл биднээс арай дэше гэдэг ч юм уу, ийм үрдүү хүмүүс хэлхээсээ илүүдгээр ингээд зүгээр нэг хажуугаар нь тоохгүй өнгөрөөд дим шиг санагдаад байдаг. Яг тэр нэг өөрт нь иргэд тус нэг асуудал үүсэх мэдээ гэдэг нэг тийм айцтай гэдэг ч юм уу, тийм зүйл бас байгаад байгаа учраас гэж ажиглагддаг. Таны тэр юу н ямар байр суурьтай байдаг? Яг гэхдээ юу н одоо яг нөгөө зэтүгийнх нь гээд ярьдаг тийм зэт альфагийнх нь гээд. Гэхдээ яг одооны залуучууд мөн харин илүү ерөнхийдөө нээлттэй бас юмыг зөвөр хүлээж авдаг. Бас иймэрхүү талруугаа байга. Тэгэхээр юм залуучууд одоо болохгүй байгаа ахмадууд л гэдэг. Тэгэхээр бас жоо өрөөсгөл ойлголт. Ер нь илүү бараг залуугийнх маань бас нөгөө соёлыг илүү их тэлгүүлсэн хүн юм а зүгээр тайлбарлцдаг тий болохгүй зүйлийг нь шударгаар хэлцдэг бас иймэрхүү зүйл ажиглагддаг. Одоо цагдаагийн байгууллагууд юу гэдгийг дуудлага мэдээллийг сайн хэл ярилж за жилдээ бол 7000 гаруй мэдээлэл ирж байгаа чинь. Тэгэхээр одоо энэ чинь нөгөө нэг соёл гэлэрэнгод маш олон зүйлүүд байна л да тий. Одоо гэр орондоо танхаар гэдэг ч юм уу, одоо үр хөвгтэй юу гэдгийг нэг үе тэнгийн дээрлэх гэдэг ч юм уу, иймэр тоолон төрлөөд байдаг шүү дээ. Яг дуудлага мэдээллийн эзэлж байгаа хувь дийлэнх хувь нь бас нэг аль чиглэлийн одоо зүйл бас эзэлж байгаа бол одоо нөгөө гэр бүлийн хүч хил гэдэг ч юм уу, тийм үү зүйлүүдийн аль нь бас төлхөө эзэлж байгаа бол дуудлага мэдээлэл. За ер нь гэмт хэрэг дээр яг энэ хүний эрүүл мэндийн эсрэг гэмт хэрэг ер нь дийлэнх хувийг эзэлдэг. Бас нөгөө харилцаанаас л үүдэлтэй тийм ер нь харилцаанаас үүдэлтэй. Яг энэ дэр болохоор одоо хүмүүс одоо түрүүн хэлцэжтэй зүгээр зүрөөд өнгөрөхтэй нэг чүргэлцсний төлөө хоёлаа муудалцал нэг нэг зодоод гимтэйчдэг юм уу, иймэрхүү асуудлууд байгаа. Тэгэхээр яг хүн нэг өөрийнхөө уур бухимдлыг барь чадаагүй. За тэгээ нэг хүнээс нэг уучлалтгүйгаал зүрх чинь 2-3 секунд л ажиллаж шүү дээ. Яг тухайн үедээ хүн зүгээр уучлалтгүйгаал өнгөрцөн бол ямар ч асуудал байхгүй. Чи тэгээ хоёлаа уур бухимдлаа буруу илэр хэлснээс болоо. За нэг нэг гимтэйчлээ гэх чинь тэгэл
нөгөө цагтаа сэргийлэх болоод явна. Тэгээд нөгөө хэрэг шийдэгдэхэд ямар хугацаа ордог вэ? Тэгээд нөгөө хамаг ажиллаа алдаал. За тэгээд одоо яг тухайн асуудал зөвхөн тэр хоёр хүний дунд л гарсан асуудал гэж бас зүгээр өнгөц гарахад бол тийм. Тэгсэн мөртлөө яг цаавар бодоод үзэхэр чи нөгөө хоёр хүний чинь цаана байгаа аав ээж ахトゥу нар тий. За нэгийг за одоо төрүүний хэлдгэр нэгнийхээ бид гэмтэл учруулсан байлаа гэхдээ одоо нөгөө хүн маань одоо насан туршдаа ч юм уу тий би эрэхтний сонхтойч болчих юм уу нөгөө ажил хөдөлмөр эрхлэх чадваргүй болчих уу гэж тухайн нөгөө зодуулсан хохирчийн талын аав ээж ахトゥу нар гэж цаана байгаа гэр бүлийн хүмүүс байгаа шүү дээ тэдгээр нь санаа зовоол байна. За нөгөө холбогдогчийн талч гэсэн тий нөгөө хүн нь одоо тийм янз бүрийн гэмтэлтэй болоод үлдчих үедээ тий ажил хөдөлгөө олчвол одоо цааш нь бид нар яах вэ гэл тэгээл нөгөө өмгөөлөгч авах за тэгээл нөгөө эмчилгээний зардал мөнгө гэдэг юм уу гэл ер нь цаашаа гарч байгаа тэр үр дагавар зардал мөнгө гэл ер нь маш их том асуудал үүсэж байгаа юм тэр тэгэхээр ер нь залуучууд маань зүгээр нэг жижигхэн зүйл дээр нөгөө уучлалтгүйгээр өнгөрчих хэмжээнд бас байхгүй бол цаашаа гарах үр дагавар нь бол маш өндөр байдаг. Тэгэлээ одоо тэгэл адгинаа цан нөгөө юу гэдэг ийд хөрөнгө хөрөнгө санхугаараа сохирох гэдэг нь маш олон асуудал байгаа гэдэг. Одоо юу гэдэг яг ингээд харанхуй бүдүүлгээр ярихад соёлгүй хүмүүс гээд аваад хэлэхэд ер нь насны хувьд бас авч үзүүлэх хэдээс хэднийхэн яг одоо юу гэдэг давхцрын яриан дурд одоо за гудамж замын хөдөлгөөнд оролцож байхдаа одоо юу гэдэг утсаа оролцоо замын хөдөлгөөнд цаад очруулаад байна гэдэг ч юм уу тамхи татаад байна гэдэг ч юм уу насны хувьд нь авч үзүүл ер нь яг хэдэрчм насны хаа яг энэ хүү одоо нэг соёлыг бусдад түгээх биш нэг юм харанхуй бүдүүлэн байдлыг гаргаад байгаа гэж харддаг байна. За яг насаар нь гэдэг ингээд үзэхээр бас болохгүй. Ер нь л яг нөгөө ямар харилцаан дээр ямар асуудал үүсэж байгаа гэдгээс шалтгаалаад насны байдал бол бас янз бүр л байгаа. Ер нь бол яг тэд орчин насных гэж бол хэлж болохгүй тий. Тий. За нөгөө хүн чинь одоо юу гэдэг одоо би чинь ингээл явж байгаад гинт үйлдэл гарах нэг буруу үйлдэл гаргалаа гэд би тэрийг мэдэхгүй ч юм уу тийм үр дүүлүүд байдаг учраас насны хөдөл бол бас нэг эргэлзээтэй байдаг. Тий. Одоо яг харилцаа хандлагын тал дээр заа нэг 30-40 нас орчим юм уу тий. За нэг эсвэл нөгөө үетгийн дээрлэлтийн асуудал гэл ярих чинь одоо нэг сургуулийн тий 14-оос одоо дэш гэх нэг за оюутнууд ч ороод баг 18-20 хүртэл ч юм уу гэл гэрэг нөгөө ямар харилцаан дээр ямар асуудал үүсэж байна гэдгээс шалтгаалаад хүмүүсийн насны байдал бас янз бүр байна. Яг л тийм бах та. Одоо жишээ нэг зодоо үслэхэд хоёр эрэгтэй байдаг ч юм уу. Яг энэ бол ингээл байдаг жишээ. Аа хэрүүл марган дээр бол одоо юу гэдэг нь хоёр эмэгтэй хоорондоо хэрүүл марга үүсгээд заа нэг цагдаа сэргийлэх гэдэг ч юм нэг юмд асуудлууд үүсэж яддаг. Одоо цагдаагийн ерхий газараас ер нь яг одоо соёл танаас эхэлнэ гэдэг энэ айныг өргөжлүүлээд цааш та ямар ажлууд байгаас ер нь хийхээр төлөвлөж байгаа бол. Ер нь яг одоо энэ цаг үеийн нөхцөл байдлаа уйлдуулад бас тий цагдаагийн байгууллагаас ерөнхийдөө аян арга хэмжээнуудыг олныг зохион байгуулдаг. За гэхдээ энэ соёл танаас эхэлнэ гэдэг арга хэмжээ маань ингээд яг аян явж байгаа хугацаа маань 1 сарын хугацаатай байгаа ч гэсэн энэ аян маань тэгээд зөвхөн 1 сар яваа зогсчин гэсэн асуудал биш. Энэ маань ингээд цаашид яваад л энэ гэсэн үг. Өшөө одоо энэ соёлоос соёл таньсгэлнэ гэдэг одоо айнаас гадна өөр ямар бас аяныг хийж хэрэгжүүлэх ороос төлөвлөж байгаа бол ер нь бол цагдаагийн ерөнхий газраас маш олон аян болон за иргэдэд нөлөө мэдээ нөлөөллийн ажлууд үс хийж хэрэгжүүлдэг шүү дээ. Цан гэмт хэрэг зөрчлийн гаралтай холбоотой за тэгээд яг одоо нөгөө тухайн гэмт хэрэг зөрчлийн гаралтыг нь бууруулах таслан зогсоогоо чиглэлсэн арга хэмжээнүүдийг бол ер нь үргэлжлүүлээ зохион байгуулад явна. Одоо цахим орчинд бас олон нийтийн газар хийсэн хэлэлтүүрээс одоо яг сүүлийн үед бол цахим орчинд нэг нэгнийгээ гүтгэхтэй харилцуулах гэдэг ч юм ийм үртэй ажиллагаанууд маш их цохон байгуулагдж байна л та. Одоо юу гэдэг нэг албаар цаанаас нь гэдэг ч юм уу нёгийг харилцуулах гэдэг эсвэл сонсруу байдал гэдэг ч юм уу эсвэл яг нэг уурлаж бухимцсан уцаарсан нэгэнтэй маргалцсан үедээ цахим орчинд одоо юу гэдэг зургийн мэдээллийн ар гэрийнх нь амьдралыг гэдэг ч юм уу дэлх асуудлууд маш их байна л та. Энэ төрлөөр тавс мэдээлэл өгөх. За сая сүүлд энэ оны 10 сарын байдлаар гээд үзсэн ер нь Монгол улсад яг интернет хэрэглэгчдийн тоо 2.9 сая хэрэглэгч байна гэж. За үүнээс
2.5 сая яг энэ сошиал орчинд итгэвтэй энэ хүмүүс байна гэсэн судалгаа гарсан байлээ. За тэгээд яг цахим орчин дээр гэж ярихаар бид нар болохоор нөгөө зөвхөн л олны танил юм уу нөгөө инфлюенсер гэж ярьдаг. Тэгээд эдгээр хүмүүс л яг одоо ингээд босдод нөлөөлдөг нөлөөлөгчөө гэж бодоод байдаг. Гэтэл яг бодоод үзэхээр захим одоо сошиал орчин дээр байгаа хүн болгон л ер нь нөлөөлөгч. Яг бодоод үзэлтэй. Нэг хүн дээр за фейсбુક дээр гээд аваад үзэх чинь нэг хүнд нэг 50,000 найзтай тий. Тэг чин та нэг мэдээлэл тавилаа гэтэл таны 50,000 найз тэрийг харж байгаа. За тэгээ нөгөө 50,000 хүний чинь 50,000 найзууд гэтэл тэгээд бодоод үзэхэд баг 25 сая хүн тий. Яг уу нөгөө олны танил инфлюенсерүүд гээд ярьж байгаа. Тэд нар яг уу нэг мэдээлэл тавихад яг тухайн мэдээллийг шууд удж байгаа хүнийх нь хандлт тухайн хүний нөгөө дагагч нарын тооноос ахвалал яг нэгэн зэрэг яг тэр мэдээллийг авах тэр хугацаанд л тэр хүн нөгөө босдож шууд нөлөөлж гинэ гэж байгаа болохоос биш яг таны тавьсан мэдээллийг дор хаяад 25 сая хүн те давхарцсан тоо байга л да. Тэгэхдээ та нэг мэдээлэл тавьчих яг тухайн цагт нэгэн зэрэг тэр хүмүүс авахгүй ч гэсэн за тухайн нэг цагийн дотор ч юм уу нэг сүх бол нэг өдрийн дотор гэхдээ таны тэр тавьсан мэдээлэл чинь 25 сая хүн хүрч гин гэсэн үг шүү дээ. Тэгэхээр одоо нөгөө би инфлюенсер биш, би нөлөөлөгч биш юм чинь би яасан ч яах вэ гэл нөгөө өөрийнхөө уур бухимдал тэр худлаа мэдээлэл ч юм уу тэг мэдээллийг нэгтлэхгүйгээр шууд тавьдаг ч юм уу. Үүнээс боллоо таны тэр тавьж байгаа мэдээллийг чинь энэ олон хүн ингээд үзчих юм боломжтой. Аа тэгээд одоо юу гэдэг нь бид нар фейсбуукийн найзуудаа аваад үзээ л та. Тэгэхээр таны хүүхдүүд ч юм байгаа. Тэгээ гэр бүлийнхээ аав ээж, ах дүү нар ч юм байгаа. Хамгийн сайн найзууд ч юм байна. За тэгээл нэг ангийнхан, ажлын хамт олон гэл ер нь таны яг хамгийн хайртай ойр дотны хүмүүс найзууд ч юм байгаа шүү. А гэтэл тэр хүмүүс чинь хар бараа иймэрхүү худлаа мэдээллийг авахгүй, авахыг сонсохыг хүсгүй байж болс. Тэгэхээр та тэр мэдээллийг тавьж гинэ гэдэг чинь тэдгээр хүмүүс ч хүчээр тэр хар бараан зүйлүүдийг үзүүлээд байна л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ер нь яг захим дээр тавьж байгаа мэдээлэлээ ер нь өөрөө бодож явах хэрэгтэй тийм би энэ мэдээллийг тавьчвал одоо цааш тийх нүр давуу ямар ах энэ ер нь өнөө хотлаа юу тийм би яг тухайн үедээ зүгээр бухимдаад бухимдлаа илэрхийлж ийж болно л та. Гэтэл цаана гарах үр давуур нь үлээ. Таныг үр хөвгтөч хараад өсөж байгаа яг та зааж сургаад хүмүүжлэхгүй ч гэсэн таны тэр бичиж байгаа гаргаж байгаа үйлдэлийг хүүхд хараал сураал байж байгаа. Тэгэхээр энэ тал дээр бол маш сайн анхаарч л байна хэвээр. Тийм ба. Одоо юу гэдэг эмгтээчүүд эрхтээчүүд төлөө захим орчноос нэг яг өөрийнхөө болж байгаа амьдралыг тэр чинь ингээд хүрэнчдэг тэгээд одоо юу гэдэг өглөө бос чинь өдөр нэгжин гэдэг юм. За захим орчин соёлтой бас гадна бас өргөжлүүлээд нөгөө захим орчин мэдээ мэдээлэл нээлттэй ил тод тавьснаар нэг хулгайн гинт хэрэг гэдэг ч юм уу те имерт үз бол бас холбогдох нэг хүмүүсийн одоо юу гэдэг үүш болох нэг юм зүйл бас ажиглагддаг те. Тийм. Ер нь яг хүн өөрийнхөө нөгөө хувийн мэдээллийг тавиад байна гэдэг чинь тэгэл ер нь өөрийгөө одоо манай ах энд байдаг шүү те манай хүүхд энэ сурдаг шүү манай гэрт энэ зүйл байгаа шүү те би одоо тэнд явж байгаа манай гэр эзгүй байгаа шүү гэдэг юм. Ер нь ингээл өөрийнхөө мэдээллийг өгөөд л юм гэсэн шүү те. Тэгээд ер нь нөгөө яг энэ захим орчин дээр ядч л одоо манайх нөгөө стори хийдэг тийм яг би одоо энд ингээд явж гин ингээд чинь гэдэг. Ер нь яг тухайн үедээ шууд тавихгүйгээр бас ядаж нэг цагийн дараа хоёр цагийн дараа юм уу тийм тухайн газараа сар явсныхаа дараа ч юм уу бас мэдээлэл оруулаач гэж бас зөвлөдөг энэ дээр. Одоо чинь захим орчин дээр нэг бусдыг уриалаад байгаа гэдэг ч юм уу бусдад буруу үлгэр дуурайл үзүүлж байгаа нэг одоо олны танил гэж хэлэхэд хэцүү гэдэг ч юм уу хүмүүс байдаг шүү дээ. Одоо бид нар бол байнгын фейсбુક үзэл байж байгаагаар гарч ирдэг нэг хүмүүс байдаг шүү. Тэгэхээр тэдгээр хүмүүс бол одоо ингээд өсвөрнсний хүмүүс бас цахим орчинд байгаа. Тэдгээр хүмүүсд одоо яг тийм болохгүй бүтгүй хараалын өгнүүдийг ямар ч нэг шүүлт төргөөр бас хилээд нь шүү. Тэгэхээр энэ дээр бас одоо яг тийм нэг ав харах хэмжээ бас юу байдаг юм бол тээ. За одоо яг гудамж замын хөдөлгөн гэдэг ч юм уу нийтийн олонний нийтийн газар хөдлөх гэхэд нэг төрлийн тухай хуулиар хариуцлага тооцох гэдэг ч юм уу нэг асуудал яригддаг. Яг одоо энэ цахим орчинд бусдад буруу үлгэр дуурайл үзүүлж байгаа одоо тийм хүмүүс дээр ер нь ямар шоу хариуцлага арга хэмжээг тооцож авдаг юм бол яг ойлоо одоо нөгөө нэг соёл гэж ярьж байгаа ч гэсэн бас нэг буцаад энэ хүмүүстээ бас нэг мэдээлэл өгөхгүй бол аа би ч одоо юу гэдэг олонний танилцуу намайг тэтгүүн дагаж ин гэдэг ч юм ингээд
буруу ойлгох хүмүүс бас байж магадгүй л дээ. За, юун дээр цахим орчин дээр одоо нөлөөлөгч инфлюенсерүүд гэж зөндөл хүмүүс байгаа л да. Яг тэгэхээр энэ нөгөө төрөүний хилдгэр тухайн хүнийг бид нар болохоор нөгөө буруу тэр худлаа мэдээлч юм уу, за нэг хэсэг бол одоо тэр зүү зөксгүү нэг хэсэг бол ингээ хэрүүл уруулч юм уу, яг хүмүүсийг ер нь харахаар яг нэг хүнд хэрэгтэй зөв мэдээллийг өрдөөсө шиэрлж түгээдэг үү те. Тэгэл нөгөө хэрүүл зодоо нэг хүний юм уу гэсэн юм. Тиймэрхүү сэдвийн нэг мэдээл ороод ирэхээр тэрийг амар хурдан сэвдэг те. Тэгэхээр яг л нөгөө таны найзууд ч тэрийг бүгдийг нь харж байгаа. Тэдний үцхийг хүсэхгүй байгаа зүйлийг нь бид хүчээр үзүүлээд байна. Тэгэхээр хүн ер нь яг аливаа мэдээллийг түгээхдээ яг энэ буруу зүйлийг аль болох түгээхгүйгээр тэр хүний тэр хүн яг өөрийнхөө хувийн Facebook хаяг дээр за өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлээд байгаа. Тэр нь бол тухайн хүний асуудал тийм. Гэтэ тэр хүн за яг тэр дунд нь сайн нэгдгэр нөгөө хараал өгч юм янз бүрийн бусдад үлгэр дуурайл болохоор тиймэрхүү зүйл хэлж ийн гэхээр тухайн хүний нөгөө соёлын төвшин гэл илтгээд байгаа шүү. Тэгэхээр бид нар аль болохоор энэ буруу мэдээлэл энэ одоо хүүхдийн хүмүүжил зөргөөр нөлөөлөх иймэрхүү мэдээлэл бид нар шеэрлэхгүй бол тэр мэдээлэл зөвхөн тэр хүний хааяг дотор л үлдчихэж байгаа байхгүй тий. Яг тухайн хүнийг дагж байгаа тэр найзууд нь тухайн үед өвдсөн. А гэхдээ тэр мэдээлэл цаашаа хазаадрахгүй шүү. Тэгэхээр л бид нар нөгөө мэдээллийг түгээхдээ шүлтүүртэй хамтдах бас айгүй чухал юм байна. Ер нь таны хувьд одоо яад ингээд тийм хүмүүс одоо юу гэдэг нь тийм мэдээллүүдийг цаашаа бусад ингээд дамжуулаад шеэрлээд байдаг гэж боддог байна. Одоо нэг хүмүүс нэг хүний муу дуртай гэж бид нар их ярьдаг тийм. Тэгэхээр ер нь яг хүмүүс нөгөө өөрөө болохоор тухайн зүйлийг үтжээд одоо нэг өөртөө сонирхолтой байж магадгүй л дээ тэрхэр тийм. Аа энэ хоёр хүн ингэж юм гээл. Тэгэхээр нөгөө өөрөө тэрийг сонирхоод байгаа. Тэгэхээр бүх хүнийг өөртөө адилах юм шиг бодоол ер нь тэрийг явуулсад байгаа юм шиг. Тэгэхээр хүн болгон тантай адилхан байх албагүй те. Нэгс бол бусад хүн бусад бүх хүн бол бүх хүн тань таалагдах албагүй шүү дээ. Тэгэхээр яг нөгөө хүний ялгаатай байдал гэж байгаа. Яг нөгөө таны ирэх бусдын ирэхээр хязгаарлагддаг гэдэг шүү дээ. Тэгэхээр яг хүн тэрийг л угна ойлгож мэдчих хэвчээ те. Би надаа энэ сонирхолтой байж болно. Гэхдээ бусдгүй нэг сонирхохгүй байж магадгүй гэдэг. Тэгээд энэ мэдээллийг би хэрвээ цааш нь түгээчих юм бол энийг бас удаж байгаа хүмүүс ямар сэтгэлдтэй байх бол те. Одоо нөгөө бага насны хүүхдүүдэд энэ маань ямар сөрөгнөлөөтэй ямар хүмүүжил олохгүй гэдгийг бас хүн одоо тухайдээ л шийдээд л ер нь сөрөг муу хар бараан тэр мэдээллийг аль болох түгээхгүй л бол тэр мэдээл чинь зөвхөн тэр хүний ха тэр хаяг дотор л үлдчихнэ цаашгаа завдрахгүй гэсэн. Тэгэхээр аль болох хэрийг зөв мэдээллийг за нэгсгүй бол их сурулж ин тодорхой тий. Бас нэг хүнд нэг хэрэг болчих мэдээллийг ер нь аль болох хүн тавьвал бас лөө сайн. Одоо яг нийгэм нэг тийм болоод байгаа шүү дээ ер нь хараад хад. Одоо яг хар бүрдүүлэг гэдэг ч юм уу иймэрдүү зүйлүүдийг аль болох олон нийтэд хүрэх тусмаа нөгөө хүний хандлт гэдэг ч юм уу одоо нэг хоёул яриад байгаа шүү дээ. Фэйсбүүк дээр за 5000 найзтай байсан бол тийм бичлэг гэдэг ч юм уу ийм бичлэг ингээд тавилахад 5 хүнийг дагах хүн олон болно гэдэг ч юм уу тийм. Иймэрхүү асуудлаар нэг ийм мэдэн мэдээллүүдийг цааш нь түгээх нэг хүмүүс байна. Аа яг одоо тав тэрийн ярьж байгаа соёлт нээс эхлэн гэдэгтэй адилхан эрэг сан мэдээллүүдийг тавьж байгаа маш олон хүмүүс байна л да тийм. Одоо юу гэдгийг өглөө босоод ирэхэд цахим орчин дээр за маргаа шөглөө гэдэг ч юм өнөөдөр өглөө цагаагаар ийм бахны ингээрээ тэгэрэ гэдэг ч юм уу. Аа нөгөө одоо нэг юм болох байгаа зүйлүүд өс нэг арай иргэн тий агарын бохирлоос болоод 10000 гов хүүхэд ингэж бас орж яана гэдэг ч юм уу. Ингээд нэг харьцангуй мэдэн мэдээллүүдийг л иргэд өгөөд байгаа юм шиг. Аа муу мэдээллийг өгч байгаа хүмүүс нь бол нэг хандлтын төлөө явж байгаа гэдэг ч юм уу. Нэг тийм ойлголт болчоод байгаа хэл та тий. Тэгэл жилийн 365 хоногийн өдр болгон хүн болго өөр өөр өнгөтөрхтэй байгаа шүү дээ. Тэгэхээр хүн аль болох л өөрийнхөө тэр гоё эрэг хөнгийг тий эрэг байдлаар хамбаад тэгэл ер нь нэг ингээл нөгөө цахим орчин дээр ч юм өглөө дөнгөж босоод нэг уцаанаг ял харах чинь нэг хүндних гоё үг хэлсэн ч юм уу нэг гоё юм уншиж гарч тэр өдөр ч ингээл айгүй байна. Ажил гоё бүтээнчтэй. Ажил гоё бүтээнчтэй ч байт. Өөрийн сэтгэл санаа ч гэсэндээ өндөр тий тэгээд нөгөө монголчууд ярьдаг шүү дээ. Хүнийг чи сайн хүн шүү гэд хэлчихвэл тэр хүн сайн байхыг хичээдэг гэдэг үгтэй тий. Яг тэрнтэй адилхан гоё эрэг юм шат хараад байгаа хүн бол
нэг хүнээс ядчил баярлаа гэж хүн гоё талархал илэрхийлэгч нэг занаал нэг гоё гэдэг шүү дээ. Нэг төчлөг гэдэг та одоо ихтэй өглөө босоод нэг хүн туслаад нөгөө нь баярлангууд нөгөө нь цаашаа дахиад нөгөө нэг ингээд баярлуулах юм уу нэг аль болох тус болох гэдэг ингээд нэг урам зориг аваа яваад байдаг тийм. Тэр яг цагдаагийн ерөнхий газраас зохион болж байгаа энэ арга хэмжээ бол яг л энэ үлгэр жишээг бас бусдад бий болгох дээр гол зорилго норч байгаа тийм. Ер нь яг нийгмийн соёл, яг хувь хүний хувь хүнээс өөрөөс нь шалтгааллах тийм. Бид нар бол энийг засах боломжтой шүү дээ. Тухайн хүн л өөрөө хичээгээл би за би нэрээ ингэж хэлдэг шүү. Энэ муу занга хайчихдаа гэх тийм. Хүнд нэг ядаж хүнтэй зүрээ дөнгөрөхдөө мэдлэлчтэй гэж тийм. Соёлч ер нь соёл гэж ярихаар ер нь соёлч мэдлэгээс л эхэлдэг шүү дээ гэх тийм. Хүнтэй ороод нэг сайхан мэдлэлчдэг. За яг нэг төрөний ярддаг нөгөө нэг гудамж мөргөлдөж хөргөлцсөн багт нэг за уучлаарай хэвчэ тийм. Уцаа гарч явж байгаа юм уу нэгс бол яарч яваад юм уу нөгөө анзаарсангүй ингэчлээ шүү уучлаарай гэж өнгөрөх чинь тэр тэгээ уучлахгүй байгаа хүний өдөөс хүн уурлаад бухимдаад байж байгаа хэрэг тийм. Заа заа болгоомжтой яваарач гэдэг юм ингээд зөрөөд өнгөрчих. За тэгэхээр өнөөдрийн маань кофе сайн нэвтрүүлэг цагдаагийн ерөнхий газрын урдсан сэргэлэх газрын ахлах мөргөлдөлтөнд дэд хуранда Хатан Баатар оролцлоо. Үргэлжлүүлэн ЮБС-ийн зүгээр амтхараа.